Зэг, сайн бацхан уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний бэлтгэсэн кино бол 2020 онд нээлттэй хийж байсан Boss Level хэмээх Science Fiction Action фильм байна. Манай гол дүрийн залууг Roy гэдэг. Тэр нэг шаргал ус түүхэнтэй унтаж байх бөгөөд тэднийг унтаж байх хооронд хин нэгэн гаднаас тэдний герт орж ирж байдаг. Хажууд их хүүхэн нь үу аа гэл. Бөө юм болоход Roy сэрэд юуж болоо юм шиг хутгтай залуутай зодтолтож эхэлнэ. Хутгтай залуу руу ууж байсан кофегоо заччихад Roy энэ бүхэн 140 дэх удаагаа болж байгаад итгэж чадахгүй. Та нар намайг үнэхээр их залхааж байна шүү гэж амандаа үхэлдэг. Энэ үед тэдний цонхон дээр нэстэг тэрэг ирсэн байна. Мангар том буугаар тэдний цонх руу шүршиж эхлэхэд манай залуу хөөй станууда наадахын түрээс юм байр штэ. Одоо миний барьцааны мөнгийг надад эргүүлж өгөхгүй штэ гэж орилоод буутай залуу руу хутгаа шидчихдэг. Нэстэг тэрийг өдөртлөгийн алдаж хан цөмлөн орж ирнэ. Төвнийг удахгүй дэлбэрнэ гэж мэдж байгаа манай залуу цонхоороо гараад үсэрчихдэг. Энэ үеэр тэдний байрны доор ил сацсан машин явж таарна. Roy өмнө нь энэ машины хажуугаар 22 удаа зүрж газар дунжисэн бөгөөд тэр үеийн өвдөлтийг юутайч харьцуулахгүй хэмээн дотроо бодон цаашлагдав. Өөний дараа манай баатар машин замыг тэг дундуур ноглон гарснаа шар кабриолет дунсан нэгэн эрхмэг дээрэмддэг. Уу ирсэн хоёр хүүхэн түүний зам дээр гарч ирнэ. Roy тэднийг Esmeralda болон Pam гэж нэрлэдэг. Тэд манай залуугийн араас мөргөж буудаж дэлбэлж үздэгч барьж авч чаддаг. Болай хоёр хүүхнээ сайхан зүгтлээ даа гэж бодсон. Урагшаа хараад давхиж байтал сургуулийн автобус гинэд орж ирээд манай залууг мөрөгчөгдөв. Roy суудлын дээрээсээ шидэгдэн автобусны цонхыг цөмлөн орж ирнэ. Дахин нэг оролдлон бүтлгүүцэн учраас шинээр эхлэхээр тэр шийддэг. Roy энэ цагийн мөчлөгт маш удаан хугацааг өнгөрүүлж байгаа бөгөөд үхээд сэрэхтэл нөгөө хутгатай ирийн дор өглөө өгтөж дараа нь нэстэг тэрэг дэлбэрэлт эстэ машин гэсэн дараалаар юм. Тэгээ цаашаа буута Пэм Смиралда хоёр сэлэмтэй хятад хүүхэн тесрэх бөмбөгтэй одоо хүн бүр болоогүй түүнийг дуурайлгаж бүтээсэн хуйлбар хүртэл гарч ирэн манай залууг алах гэж оролдов. Заримдаа Roy нилээд олныг нь цааш нь харуулж чадна. Гэхдээ алуурчдын тоо хэтэрхий их учраас төгсгөлт нь Roy дандаа өгдөг. Одоо хүртэл манай залуу өдний цайны цаг хүртэл амьд явж үзээгүй. Яагаад түүнийг ийм олон хүн нэгэн зэрэг алах гээд байгааг манай залуу ойлгохгүй байгаа бөгөөд энэ тухай бодож шалтгааныг нь олохыг хүсэх бүрт үний цаг дуусна. Амьд үлдэх гэсэн олон зуун орлогуудынхаа нэгэнд манай залуу хуучин ихнэр Джейм Арухан залуу. Тэгтэл Хоронда Вентер гэх нэг хүн түүний уцыг авснаа ихнэр чин шатан дээрээ сунаад нас барчихсан гэж хэлдэг. Үүний дараа манай залууг нөгөө алуурчид олж ирснээр дахин нэг өдөр эхэлдэг. Roy нуудад нөгөө хоёр хүүхнээс амжилттай зүгтж автобусны хажуугаар өнгөрч ав. Эргүү хүүхнүүдийг хуурж авч ирээд машинтай дэлбэлж орхидог. Ингээд манай хүн багч гэсэн амс хийхээр тэр явин кафед орж ирдэг. Тэнд манай залуу хоёр шил арх захиалаад шууд шилнээс нь ууж эхэлнэ. Тэрний хажууд аюулаас хамгаалахын нэгэн ажилт нь Дэйв сууж дарах бөгөөд ажил дээр болсон содон зүйлсээ тэдэнд сонирн болгож ярьсан. 11 цагт тэдний сууж байгаа кафед нэгэн Аз эмэгтэй орж ирдэг нь Сэлмийн тулааны дэлхийн 11 удаагийн авраг. Дайфен байна. Өдрийн тал болоход кафед ажилладаг үйлчлэгчдийн нэгэнд хайлдарч унаад Roy ч үнийг зогтаарай гэж өгч байгаа сануулга гэж ойлгох боловч согцондоо инээдэм барьж чаддаггүй. Хэдэн удаа өхөө зэгсэн хаана яаж буудуулсан зэргийн хажуудах хоёртог ярьж өгч байна. Нэг удаа хацарлуугаан буудуулаад сум нь хөлийг нь оноо тэр үед хөлөө хөдлөгсөн ч болж исэн гэж хүн итгэхэд хэцүүхэн юм яриад сууж итэл цаг аль хэдийн 12 цаг 47 минут болсон байдаг. Roy энэ цагаас хойш 1 секунд илүү амьдарч үзээгүй. Түүний араас баарнд шүдээ хүртэл зевсгэлсэн 11 алуурчин орж ирнэ. Тэд бууныхаа сумыг тултлан цэнэглэж байгаад хөөрхий залууг шүүрэн шанаг болгож орхидог. Roy ямар ч эсэргүүцэл үзүүлэхгүй буудуулна. Түүний хувьд хуучин ихнэ Джеймэд үнэхээр их санаан зовж байгаа бөгөөд түүнийг амьд авч үлдхийг юу юунаас илүүтэй ихэр хүснэ. Өнөөдөр хэдийгээр 4 сарын 11 ч гэсэн Roy хувьд өчигдөр нь өнгөрөөд нилээд хэдэн сар болж байгаа. 4 сарын 11-нд Roy ихнэр Джеймэд арай ирсэн байна. Тэр тэдний компанид хамгаалагчаар ажилд орох хүсэлтэй байгаа бөгөөд CV-гээ хүртэл бичээд ирчихсэн байдаг. Үүний хажуугаар тэд дундаасаа гарсан Джо хэмээх ганц хүүхийн ирээдүйн талаар ярилцсан. Энэ үеэр манай хоёрын уулзаж байгаа дүр зургийг тентхийн захирал Вентер болон хамгаалалтын албаны дарга Бреднар хяналтын камераар ажиглаад сууж байдаг. Roy тэдний шууд л тааламж үзүүлэх сэтгэл төрүүлэх учир Бред тэдний байгаль лабораторид орж ирээд манай залуугийн CV-г буцааж өгөөд одоохондоо бидэнд сул оронтой байхгүй гэж хэлдэг. Хатран ажиллагч One Expert. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 сая төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөг чийсэн түүнийг бонус нь авна гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоё.
Джима хуучин нөхрөө тэврээд миний чамд явуулсан төрсөн өдрийн бэлгийг задлаж үзсэн үү гэж асуув. Манай хүн ч юу бэлэг? Би тэрийг чинь хараач үгүй гэхэд Джима баг зэрэг уурлаж түүнийг тэврээд залахтаа Асирис гэж учир битүүлэг нэгэн үгийг түнд хэлдэг. Өөний дараа Вентер Джимаг өрөөндө дуудаж авчираад лабораторид гадны хүн байж болохгүй. Тэр чиний нөхөр байна уу? Хүүхдийн чинь эцэг байна уу? Бидэнд огтхон ч хамаа. Тэрнийг дахиж энд хөл тавиулж болохгүй шүү гэж санав. Хүүхэн тэдний өрөөнөөс гарахд Вентер хамгаалтын албаны дарагтаа энэ хүүхний учрыг олоо гэж араас нь гаргадаг. Үүний Артур Рой Кортн Эйлис гэж шаргал үстэй хүүхэн өвөр дээр суулгачихсан баарнд очив. Тэдний энэ ухаалаг харилцан яриаг баарны утас дуугарснаар тасалдуулна. Аваад байна уу гэтэл Ройтой яриулаад өгөөч гэж Джема ярьж байдаг. За байна уу гэсэн чинь чи миний явуулсан бэлгийг задлаад үз. Би энд нилээд том асуудалд орооцолчихлоо. Гэт үгээ дуусгах гэтэл утас нь тасарч. Вентер Брэд хоёр тэдний яриг бас сонсоод сууж байх бөгөөд хүүхнийг бүр мөсөн цааш нь харуулах хэрэгтэй юм байна гэсэн нэгдсэн дүгнэлтэнд хүрсэн. Баарн тарын Эйлис нь ойлоос гарч ирээд Ройтой зүг ирлүүнэ. Тэнд манай хоёр цагийг үнэхээр зугатай өнгөрүүлцгээв. За ингээд бидний мэдэх өглөө болоход хутгац зай залуу Ройлуудаарч манай хүн түүнийг зодонго хувцас авсан. Тэгээд эхнэрийнхээ явуулсан бэлгийг задлаад үзтэл Исид болон Асирисийн талаар өгүүлсэн ном гараад ирдэг. Нөгөөдгийг уншаад жаах юм бодсон сууж исэн чинь нэстэг тэрэг гарч ирээд манай хүнийг маргаашийн нар руу нийлгэдэг. 142 дахь орлог. Сэлэмтэй залуу болгож өгч нэстэг тэргийг дэлбэлж кабриолет тулгаалan хийдэг зүйлсээ хийсээр нөгөө хідээсээ зогтно. Эн төснөөс хажиртаа талах ичтэм үү гэдээ өөртөө жаахан цаг гаргахтал шүдэ бараг хэдэн жил ч угаагүй бүү мэднэ гэж та гарч ирсэнэ. Манай хүнийг чирээд аваа яваад. 143 дахь оролдлог. Манай хүн кафе руу явах замаараа компьютер тоглоомын төв рүү ордог. Тэнд Рой нөгөө номоо гаргаж ирээд унших бөгөөд тэрэн дотор нь Сетгэ бурхан Асирисийн биеийг 14 хэсэг туваагаад Египт даяар тарааж болсон талаар өгүүлнэ. Уншиж бичгтээ маруухан манай залуу нойрн хүрээд эргэн тойрноо харчихсан эвшээ чигсэн сууж байтал түүний хүү Жод тэнд явж таарна. Рой хүү дээрээ очиод юу хийж байгаа тухай асуухад хүү чөлөө цагаараа тоглоом тоглох дуртайгаан автаа хэлнэ. Рой түнд ээжийг нь насварсан талаар хэлмээр байгаа ч маргааш түнтэй ахаад л уулзах учраас түүний энэ бодол сарнин алга болдог. Тэгээд тэнд байгаа цаг руу өлгөө тарвал аль хэдийн 12 цаг 50 минут болсон байна. Рой дандаа 12:47-д өгдөг болохоор 3 минут илүү амдэрсэнээ ихэд гайхаж өнөөдөр хийсэн зүйлсийн эхнээс нь эргэж зүүлэн зогсож байна. Тэгээд миний биед хараал ийцэн байр шил тогтогч юм байгаа юм байна гэж ойлгодог. Ингээд зогсож байтал нөгөө хідэн ч түүний араас ирж манай залууг буудаж эхэлнэ. Рой өөхөөс өмнө хүүгэн аварч чаддаг. Дараачи өдөр Рой нөгөө сэлэнттэй залууг зодож байснаа намайг яаж олсон гэж асуух боловч өнөөхөн түнд хэлдэггүй. Тэгэхэр нөгөөтхөн нэстэг тэргний гал руу шидчихэд арх удаг кафе руу яв. Тэнд очиод нойлд нь ороод байршил тогтоогч суулгаж болох бүх газраа үзэх боловч юу ч гарч ирдэггүй. Гарч ирээд Дэйв дээр очиод анда байршил тогтоогч ер нь хүний бие суулгахыг үл хаана нэхвчлэн суулгах вэ гэтэл өнөөхөн шүд гэж хариулдаг. Энэ үед Генет нөгөө шар өстэй чи манай залуу шүдийг чинь янзлаад өгё гэд ухаан алдуусна Генет санагд. Тэгээ Дэвис чи анда байршил тогтоогчтой шүдийг гаднаас нь хараад мэдэж чадах уу гэтэл би чаднаа өгшө. Гэхдээ тийм шүдийг чиний хам дотроос хараад мэдэх ямар ч боломжгүй. Суулгаж авсан шүд бол асуудалгүй гэж хэлснээр Рой 175-ыг хараад тэгээд бахи захиалт. Нойлд ороод манай залуу шүдтэй нэг нэгээр нь суулгаж байна. Дэвиг хажуудаа зогсоочихсон шүднүүдээ нэг нэгээр нь манай хүн Майаныг хар гэтэл үнэхээр л нэг шүднээс нь GPS трекер гараад ирдэг. Айл шүдээ суглаа хэвээр аль нэлээ гэсэн зогсчид бол манай хүний хувилбар гарч ирээд түүнийг цааш нь харуулна. 145 дахь оролдлог. Рой орондоос ирж байна. Нөгөө хутгатай эрэг болгож өгчхөд шаргал үстийг барьж аваад хин чамаг хөлсөйсөн бэ гэж асуухад Брэд байсан гэж хариулдаг. Кафед орж ирээд 75-ыг хараа гүв цоёроо аваад Рой нойлд ор. 144 удаа бүдлгүйцэн болохоор энэ удаад бүхнийг арай өөр байлгахаар манай залуу шийдэг. Цуглаж авсан шүдээрээ манай гол дүр эхний алуурчныхаа ард гарч ирсэн байна. Бууг нь гой хийцтэй буу байна гэж магтсанаа түүний тухан дундуур ганц л буудна. Иймэрхүү маягаар араасаа дагаж байсан хөлсний алуурчдыг бүгдийг нь манай залуу устгаж авдаг. Сүүлнээсээ амжилттай салсан Рой хамгийн том босс руу очихоор шийдэн. Тэгээ лабораторийнх нь гаднах хааныг нь мөргөж орох гэж үзэх боловч манай хүнд арай л зузаан хаан нь таарчихсан байна. Дараачийн удаа машинараа нисч ороод кабриолетээ хашаан дотор нь амжилттай тэлбэлж чадах боловч Брэдийн том буунаас гарч ирсэн хурдан сумнаас бултаж чаддаггүй. 147 дахь орлог дээр Рой бяцхан зайл гаргаж өөрийнхөө хувилбарын дүр тоглосноор лабораторид амжилттай нэвтэрч чадна. Тэгэд яг хэрэгтэй давхар дээр буух гэж яад баригчдаг. Дараачи удаа лифтэнд хамж явж байсан нөгөө нөхрийнхөө хүзүг хуг мушигч хаад хэрэгтэй давхар дээр буух гэтэл баахан пиздахад буу барьчихсан хүлээж яхан дээр. Орлог 150.
Энэ удаад бүгдийг амжилттай хийж дуусган барилгын хамгийн дээд давхарт манай залуу ирсэн байна. Гэтэл түүний урд нэг жижигхэн эмэгтэй сэлэн борчсон гараад ирэх бөгөөд манай залууч инээ далдан бууныхаа гохыг түүнд рүү чиглүүлж байгаа дардаанч суман дуусчихсан байна. 150 дэх фейл. Үүний дараа Рой зориуд буундаа сум үлдээж гаад нөгөө бүсгүүдээр ирэх боловч дахиад л бардаггүй. Олон удаагийн орлого дундуур нь хужаа хөөхөн манай залуу нэг удаа алаалгүй үлдээдэг. Вентер түүн дээр ирээд эхнэр чинь манай лабораторид Асирис гэдэг төсөл дээр ажиллаж байсан. Бид тэр төхөөрөмжийг ажилуулж эхлэхэд дэлхийн сүрэх аюулд хүрнэ гэж тайлбарлав. Джема яагаад ч юм бэ Ройн Денкаг нөгөө төхөөрөмжөндөө суурилуулсан бөгөөд түүнийг болиулж унтраач чадах ганцхан хүн нь Рой болоод явчихдаг. Тиймээс Вентер манай хүнийг алах гэд улаарад байсан юм блэ. Өөрийнхөө гол зорилгыг ойлгосон Рой кафед ирээд нөгөө сэлэмт тулааны 11 удаагийн аврах хөөхнөөс намайг шавэн болгож аваач хэмээн гоо. Нөгөөтгэн ч зөвшөөрч манай хоёр шаргуу бэлтгэлтэй ортог. Өдөр ирэх тусам манай залуу сайжирсаар байна. Цаг минут бүрээр сайжрах Рой нэг мэтгэд багшаасаа илүү сурагч болсон байдаг. 200 дах оролдлого. Манай залуу хамгийн дээд давхар төр ирж нөгөө хужаа хөөхнийг өөрийнх нь зэвсгэр буулгаж ав. Төд удалгүй тэдэн дээр Брэд Вентер хоёр орж ирнэ. Бүү хэрэглэхгүйгээр Рой хамгаалтын албаны дарахыг цааш нь харуулдаг. Тэгээд хамгийн том босс Вентертэй гардан тулаанаар хүч тэнцүү үзэлцэж эхэлдэгч дахиад л сэлмээрэн түүнийг оруулдаг. Энэ бүхний дараа манай залуу хүүрүүгэн яаран очих боловч бяцхан залуу хэн нэгнээ түүний очихоос өмнө орооччихсон байна. Төд удалгүй нөгөө төхөөрөмж нь ажилд орсноор дэлхий дээр жигтэн сүрэн. Дахиад л өдөр эхлэхэд Рой бүх найдвараа алдсан байдалтай орондоос ирдэг. Нөгөө хутгтай залуу янз бүрээр манай хүнийг хорох боловч аль хэдийнэ түүнд бүх зүйл ямар ч утга учиргүй болсон байна. Иймэрхүү байдлаар олон өдөр өнгөрдөг. Тэгээд гэнэт сэтгэлийнх нь гүн жаахан галаасч бүх найдвараа гартаа шингээгээд сүүлчийн удаа оролдоод үзэхэр манай залуу орноосоо босно. Цонхороо өсөрч машин дээрмдээ Рой компьютер тоглоомын газарт ирдэг. Тэр тэнд хүүтэйгэн өдөржин тоглож цагийг үнэхээр зугаатай өнгөрөв. Маш олон өдөр Рой хүүтэйгэн иймэрхүү байдлаар уулзаж яг дэлхийн сүрэг хүртэл хамтдаа зугаал. Нэг өдөр Жоо ээж өглөө над руу яриа таныг олж уулзаарай гэсэн гэж хэлдэг. Өглөө гэхэд хайртай эхнэрээ амд байсныг мэдээд Рой Джемаг аврах боломж надад байгаа юм байна гэж бодно. Тэгээд чуд Вентрийн лабораторид ирдэг. Тэнд очиод эхнэрийнхээ сүүлчийн мөчийг камераар хараад нас барсан цагийг нь харуул 7 цаг 14 минут байна. Түүнд яг 14 минут байгаа бөгөөд өглөө сэрээд манай хүн шууд нөгөө хутгатай залууга цааш нааруулаад нисдэг тэргэнд сууж нисгэгчийг нь лаборатори руу явууцгаая гэж дагуулад очдог. Тэнд манай хүн нэг дор бүх алуурчтаас салж чадах бөгөөд нөгөө хужаа хөөхний сэлмийг аваад Вентрийн хамгаалагчдыг нэг нэгээр нь цааш харуулсан явж гад хайртай эхнэр дээрээ ирж түүнийг аварч чаддаг. Нэг өдрийн хугацаанд хүүгийнхэн талаар олж мэдсэн бүх зүйлсийн Джемад ярьж өгөөд дэлхийн сүрлийг яаж зогсоох вэ гэж түүнээс асуув. Джема хариуд нь сүрлийг зогсооно гэдэг бараг л боломжгүй зүйл. Энэ төхөөрөмжийг унтраахын тулд тэлээ дахин ачаалз үүсэх хэрэгтэй гэж түүнд хариул. Инкийн тулд Рой түүний голд ор зогсох хэрэгтэй бөгөөд энэ нь манай залууг атом молекулаар нь хуваах аюултай юмсэнч. Хуучин эхнэрээ манай залуу нэг үнсчхэд ямар ч эргэлзээгүйгээр төхөөрөмжийн голд орон зогсоно. Инкснэр тэр өөрийн ямаар үнтэй бүх зүйлсийн хамгаалж дэлхийн сүрлийг зогсооч чаддаг. Джек, энэ түрээд энэ удаагийн кино тайлбар дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дараа subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.